нийслэлийн газар зохион байгуулалтын алба үзүүлж байна. Монгол улсын иргэнд газар өмчлүүлэх тухай хууль 2003 оноос хэрэгжиж, гэр бүлийн хэрэгцээний зорилтоор газрыг иргэдэд нэг удаа үнгүй өмчлүүлж эхэлсэн билээ. Нийслэл бүртгэлтэй иргэн нийслэл хотод мөн Айлч аймаг сумдын газарт гэр бүлийн хэрэгцээний зорилтоор газар өмчлөх эрхтэй юм. Иргэн та газар өмчилж авсны давуу тал нь өмчилсэн газрыг зохих журмын дагуу Монгол улсын иргэнд худалдах, арилжих, өвлүүлэх, бэлэглэх зэргээр захиран зарцуулах, хууль тогтоомжинд заасан бусад хэрэгдлэх боломжтой юм. Мөн Монгол улсын иргэнд газар өмчлүүлэх тухай хуулинд 2008 онд нэмэлт өөрчлөлт орж, Монгол улсын иргэн бүр газар үнгүй өмчлөх эрхтэй болсон. Ийм дэргэн та 2003-аас 2008 оны хооронд гэр бүлээрээ дундаа газар өмчилж авсан бол өрхийн аль нэг гишүүнд өмчилсэн газраа шилжүүлж, бусад гишүүдтэй газар үнгүй өмчлөх хэрхийг нээж өгөх боломжтой юм аа. Нийслэлийн газар зохион байгуулалтын албанаас Монгол улсын иргэнд газар өмчлөх тухай хуулийн хэрэгжилтийг эрчимжүүлэх, иргэдэд зөвлөгөөх ажлыг зохион байгуулан ажиллаж байгаа тул иргэд идэвхтэй оролцож харьяа түргийн газар зохион байгуулалтын албанд хандна уу. Холбогдох мэдээллийг газар цэг UBC.gov.mn цахим хаягаар авна уу.